сайн байна уу? Энэ удаагийн хичээлээр та бүхэндээ жинжүүтэн махан салатыг аргыг зааж танилцуулъя. За, махан жижиглэн гэрчээд чанаж бэлтгэнэ. За, зөөл өртөл 45 минут орчим чанаад бэлэн болгоно. За, махан зөөлөн болсон байх шаардлагатай. За, үндсэн орчинд нь луун, сонгон, личо, дарсан үрцээ, чинжүү, урдчилж бэлтгэсэн мах гэх мэт бүтээгдэхүүнүүд орно. За, ингээд луунгаа хайсалж бэлтгэе. За, луунгаа арилгаж явах явцдаа хавын зорлогыг маш сайн дааж бүтэх хэрэгтэй. Гараа эсгэх, гэмтэж бүтгэхээс болгоомжлох хэрэгтэй. За, мөн луунг маш нарийн сонхон хэрчиж бэлтгэнэ. Дараа нь чинжүүг нарийн сонхон хэрчинэ. Дарсан үрцийг мөн нарийн сонхон хэрчиж бэлтгэнэ. Бусад бүтээгдэхүүнүүдийг мөн адил нарийн сонхон хэрчиж бэлтгэнэ. За, дарсан үрцийн маш олон төрлийн амин дэмийг агуулсан байдаг. C амин дэм, B амин дэм, А амин дэм гэх мэт амин дэмүүдийг урд агуулсан байдаг. Урдчил халаасан хайруулын тавган дээрээ ургамлын тосыг хийж халаасны дараа сонгоныг хийж хуурж өгнө. За, сонгоныг баг зэрэг хуурсны дараа луунг дээр нь хийж хуурна. Луунг сонгоноо баг зэрэг хуурсны дараа дээр нь чинжүүгээ хийж хуурж өгнө. За, луунг чинжүүгээ хуурсны дараа зөөлрүүлэхин тул 200 мл усыг дээр нь хийж жигнэж өгнө. За, усны хэмжээгээ тохируулж хийж өгнө. Усаа хэтрүүлж хийх юм бол ногоо маань нялцгар болж өгнө. За, тийм учраас усыг маш сайн тохируулж хийж өгнө. За, ингээд чинжүү маань бэлэн болсон байна. За, чинжүүг гаргахын өмнө амтлах шаардлагатай. За, баг зэргийн давсан мөн пэжсэн мөн элсэн чихрээр амталж өгдөг байгаа. За, элсэн чихрийг яагаад амталж байгаа юм бэ гэх юм бол элсэн чихэр маань жинжүүний гашуун амтыг давж өгдөг байна. За, сайтар хутгасны дараа урдчилж нарийн сахуун хэрчсэн маха дээр нь хийж өгнө. За, маха бас ногоотойгоо сайтар холиод зөөл өртөл нь хутгаж өгнө. За, мах маань урдчилж чансан учраас жоохон аргуун байгаа. За, мөн дээр нь дарсан өгөрцийг хийж нэгэн чигт болно. Утгаж өгнө. За, энэ салат нь маш олон төрлийн амин дэмиг агуулсан байдаг. Бас илчлэг ихтэй байдаг. За, бэлэн болсон салатаа саванда хийж бэлтгэнэ. За, салатн дээр личог хийж амтална. За, дөрвөн халбаг личог хийж амтлана. За, личого хийснийхаа дараа салата нэгэн жигд болтол нь хутгаж өгнө. Маш сайтар хутгаж өгнө. За, личо маань салатыг өвөрмөц сайхан амттай болгож өгдөг. За, салатыг тавглахтаа цэвэрхэн хажуу ирмэнд нь хүрэхгүй дээш нь овоосон байдлаар тавглаж өгнө. За, анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.